Би бас таны бас нэг мэдээлэл бас нэг сонсч байсан. Сая нэг нэмж ирэх энэ жилийн хугацаанд лөө энэ 600 сая долларын бонд босгох нь гэсэн байсан. Тэгэхээр ер нь зүгээр энэ ирэх хугацаанд одоо яг иймэрхүү хэмжээний нэмэлт санхүүжилтүүдийг гэдэг юм уу, бондыг гэдэг юм уу, ийм өөр одоо санхүүжилт босгох төлөвлөгөө байгаа юу? Одоо бидний хувьд бол аль болох л нөгөө нэг одоо хоримтлагдсан гадаа дөр зөөлө багасгах ийм чиглэл рүү л үг нь явах хэрэгтэй байгаа. Тэгэхээр нэмж одоо юу гэдэг нь дахиж одоо бонд босгох гэдэг юм уу, энэ зээл санхүүжилт авах асуудлууд маань ер нь юунд зарцуулагдахад төлөвлөгддөөр байгаа. Ойрын хугацаанд бид одоо бизнесийн зорилттойгаар нөө одоо эргэлтийн өрнгийн зорилттойгаар төсөвдөрөө одоо алдагдал нэмээд бонд босох ямар ч орон зай байхгүй. За энэ жил бид дотоодын үтээгдэхүүнийхээ 62% тэнцэх гадаад засгийн газрын өртөө байна. Оны эцэг гээд 60 луу багтаах хэвээр 22 оны эцэг юм одоо 60 дотор барьж байгаа хэвээр ийм хуультай. За тэрнээс хойш 23 24 онууд мөн л одоо 60% дотор барих хэвээр. Одоо ингээд дооруулсан өрийн маань таазан тулцсан, дээрэс нь ингээд бид таазаа маш хатуу хуульчилсан учраас энд одоо өрөө нэмэх орон зай байхгүй. За ми өмнө бас танилцуулга дотроо бас дурдж байсан. За энэ жилийн хувьд бонд осах бидэнд бол төлөвлөгөө байгаа. А нэлээд зориулалт нь эрэгчл Чингис бонд 800 сая доллар, тэрний дараа жил Грего бонд 800 сая доллар. Энэ дөрвөн жил нийтдээ одоо үндсэн үр зээл нийлээд 4.7 тэрбум долларын өрийн зохицуултууд хийх ёстой. Тэгэхээр энэ жилийн одоо энэ гадаад бондын зах зээлийн одоо бидэнд ашигтай байдлыг энэ цонх үеийг ашиглаад өөрөө бонд усах чадах юм бол энэ зөвхөн дахин санхүүжилтийн зорилтоор л ашиглана. Хойтынгийнхаа Чингис бондыг одоо нэг 200 болгоод буулгачих, ойрын хугацаанд ирэх өндөр өрийн дарамтуудаа хугацааг нь хойшлуулад, за мөн нэг 200-аас 300 сая долларын хэмжээний хүрээнд төсөв дээр авч үлдээ, трийгээ одоо төсөвөөсөө шууд бид төлөөд ингээд одоо дунд урт хугацаанд өөрөө жигд багсгаад явах ийм стратеги зорилттой байгаа.